За өвчин минь манайхан 3 аздангаа тодруулъя. Ороод ирж. Сайхан ширлээд. Эхлээд тэмдэглэж авна. Энэ маань яах вэ? Гүнж маань. Гүнжхэн маань жоохон чадчихлаа. 20 минут. За өнөөдөр нөгөө Instagram-тай хаягаа маань хүссэн зураг зургаа ингээ кодлуулад нөгөө шигтгээгээр наадаг штеп, тийм шигтгээ наамлын бэлэг ирсэн баггүй. Тэрнийхээ аздан 7 тодрох хэрэгтэй байсан байгаа. 5 хоногийн хугацаанд оруулсан. За тэр маань тодроог байгаа. Тэрийгэ тодруулах шүү заа. За тэр маань dear gift dear gift dear gift-тэй тодруулааг байгаа. Instagram Тэгээд өнөөдөр нөгөө айгүй их хандлалтайгаа түмэн штэ гээд 11 сарын 11. За өнөөдөр шинэ бэлэг ирсэн байгаа шүү. За тэрийг лайвныхаа төгсгөл тайлбарлана. Тэр gift я хоёрт нь болохоор за Sea House маань нөгөө нэг гэр ахуй ээж бүрдэл бас 9 дуржигдэр тодорхой хэрэгтэй байсан тий. Нөгөө дарж болохоо болсон. Өнөөдөр Sea House-а бас тодруулна. Гэр ахуй ээж бүрдэл. За нэг нь болохоор юу байлаа? 3 дахь нь. Долгормоо Батбаян хай орой минь дээ. За нэг нь түмэн штэ дагаад цайны ээж бүрдлийн хацтан тийм ээ. Намайг сая түмэн гэсэн. За. За дараачих нь болохоор өнөөдөр 3 азтан л гэж бодоод ингэ. Тийм байна. За өнөөдөр 3 азтан байна. За камер өргүүлж. За өнөөдөр dear gift. За өнөөдөр энэ ийм шигтгэн наамалтай. За инкер харж байна. За энэ ийм зургнуудаа өгөөд ингээ шигтгээгээр наах боломжтой ийм том хэмжээтэй байхгүй юу? Хэмжээ нь хязгааргүй байхгүй юу? За тэгэхээр болцол нь Instagram-а дагаад дор SS commented ингээд үлдээх хэвээр тийм ээ. SS-ээ үлдээгээд за тэгээд 13 share-лээд 10 найзаа mention хийгээд 13 share-лснээ бас ингээд үлдээсэн бол сайн шүү манайхан. Тухайн үед нөгөө таг нь надад харагдсан ч гэсэн барьцгүй шүү заа юу. За тэгээд линк олчих та гэсэн чинь за энийг ингэж хуулнаа энэ болохгүй. За copy link за. За easy comment руу орлоо. Долгормоо Батбаян орой минь дээ гацаад байна хөө гинэ. За датагаа. За би тэгвэл Wi-Fi За одоо яаж ийм хөө? Би энийг нэр өөр дээр ширлсэн хальт хараадах юм байна. Ариун заяа заяа дээр ширлсэн байна. Аа ширлсэн байна. За. Миний нөгөө нэг оюуны өмчтэй юм оюуны өмчтэй юм хуулж тавиад нөгөөх нь маань ингээд Facebook цаанаас нь хорчд юм байна. Тэгээд лайв хийх хэрэггүй болсон байгаа шүү. За юм. За нөгөө би чи нэр болцлон уншаагүй дарцсан. За эхлээ болцлон унших. За энэ энэ чинь ингэсэн тий 13 share тийм ээ. 10 найзаа mention хийх гэж тий. 13 share 10 найзаа mention хийх. За тэгэхээр mention маань 10 болох нь тэгээд нэг ялагчтай гэсэн үг шүү. За юу. За оролцсон 106 хүмүүстээ баярлалаа. Мөнхтуяа мөгийг ч сайн уу хаа ядмина орой минь дээ. За оролцсон 106 хүмүүстээ баярлалаа. Бүгдэнд наад амжилт хүсье. За 1 сарын 7-нд тоторох ёстой пост маань 3 4 хоногийн дараа гэдэг чинь энэ бараг 7 10 хоногийн дараа тодорч байгаа шүү за. За бүгдэнд нь амжилт хүсье. За манайхан сайхан ариун заяагаа дэмжиж share лээд өгөөрэй. Нэлээд уншиж байна да тий. Нямаа сүрэн нямаа орой минь дээ. Манай мөхтөө ягч чи яасыг хаддаг болж байна. Оролдлого сат оройтнаа гэж. За баяр хүргье. Бичиж авахгүй бол төөрнөө. Dear gift. Мөх туяа мөгийгч баяр хүргье. За. За ингээд мөх туяагч маань тодорч өглөө. За. За энд биш мөх туяагч надтай найз тийм ээ. За бүр брэнд дагаагүй бүр найз юм биш бит хоёр. За. Туяа мөгийгч минь найз байгаа. За тэгээд ингээд явж идэл за энд байна дөө. Нэг 7 хоногийн өмнө оролцсон байна. Ингээд инстагаа дагаад share хийснээ бас харуулсан л энэ да тий. За ингээд ерөнхий постоо share лсэн байна уу. За баяр хүргэе. 10 найзаа mention гэсэн байх шиг байна. Тэгэхээр mention байна уу мөхтөө ягч? Mention нь байвал яг болох гээд байна. 10 найзаа mention гэсэн байгаа байхгүй юу? Байгаа гинэ. За шүүёд үн. Ингээд юун дээр share юугаа яатсан бол их зүгээр байгаа байхгүй юу? Тэг ингээд SS-нүүдээ үлдээчүүл ингээд хин хиндэ амар. Mention аччихв. Ингээд олон коммент үлдээвэл манайхаа ингээд ялах магадлал өсдөг байхгүй юу? Энд байна, энд байна. Mention харагдахгүй байна. Байгаа л гэж хаана явчихлаа mention. Mention-г нь олчихлаа. За баярлалаа АЗВ-гээ АЗВЖ за ингээд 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 за ингээд өөр юм баггүй. Mention нь хаана вэ нэ? Mention нь л олдохгүй байна. 10 найзаа mention хийх гэж байна. За ингэсэн энэ биш. Энд л хэрэгтэй байгаа байхгүй юу? Бүр ганцхан комментээс гарч ирсэн биш дуулна. Амар азтай. Mention нь байхгүй байх юм энийг чи яах вэ? Өөр посттай андуурсан болов. Гэхдээ би нэх 10 найз mention дээсэн гэж юус бичээгүй те. Байгаа гэдүү нь олдгүй. Эсвэл над руу хувь чатаар SS явуулчих юм уу? Аа. Батам цэцэг бант батнасан гинэ. SS-ийг олохгүй дахиад дарах уу? Дахиад би дутуу үзээд байна уу? Мөгтөө ягч чат харчих. А зүг зүг гинүү. Тэгэж mention хийсэн гэж үү? За энэ байгаа байхгүй юу? За ингээ инстагаа дагаад тэгснэ штэ. Оо гараа явчлаа. Инстагаа дагаад инстагаа дагаад ингээ share лээд за тэгэнгүүт өөр дээр share лсэн юм гэдэг байхгүй. За чатаараа над руу явуулдаг байна. Мөгтөөгч. Уучлаарай. Яа. Манай чид ч Их жаргал. За гიშгэ зулаа. Шиг жаргал. Миний Яагаад тэгсэн бэ? За энэ чатаар явуулчих. Надад наруу найз мэшээсэн юм сарагдав. Хүний азыг сарилжмаар байна. Тэгээ энэ бас нэг олон дарахаар бас болохгүй байгаа тоглох би. Энийг дарснаар авчмаар байхгүй. Яаж Би өөрөө санагдаад байна. Миний бүр энэ тав би Хэрвээ бид тэнцэхгүй бол үзэж дуусах. Энэ replay дотор байхгүй юм шиг. Миний пост. Энэ өөр л яваад орчихно тийм. За. Оо, гараад явж өглөө. Тэгээ саний унжсан. Тэгж чадахгүй. Энэ бид мэдгүй. Ой, чиний мэдгүй юм гэж бас байдлаа. Чиний нөгөө нарийн их зуучууд юу зөх юм? Тэр байдаг бол чи их Энэ replay л баймаар байна. нэг би бас болчихсон. Энэ дадмаа болох хэрэгтэй байсан. Тэр ганцхан ууш самныг зодох хэрэгтэй юм. Тань бол. За. Ой. Авто яваа. Өчигдөр манай сургуулиас нэг нь харамсал байсан. Харагдахгүй л байна даа гэж мэндэ. Дахиад дарах уу яах вэ? Миний амнаас бол баруун юм. Над руу SS-ийг явуулаач. Одоо та нарыг ямар юм Ингээд share хийсэн нь ингээд байгаад байна л доо. бэ? Дэлхийн оруулсан чадвараа хийхэд хийсэн. Энэ баруунтай юу бол сүүлчийн сонголт. Юу болч. За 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 C house-а тодруулж өгдөө. За хоёр дахь нь C house тодруулж. За C house-а дагаад энэ пост ийм 4 6 ийм гэр ахуйн бараага тавьсан постоо share лээд, ерөнхий постоо share лээд болоо. Энэ бас 9 тодорхойлсон байгаа. За, link copy чи. Өгтөө ягч найз mention хийсэн нь харагдахгүй юу? За, пост байлаа. Харин чи та над руу SSC явуулаад би дараачийн link ээ дараад хүмүүсээ удаагаад. За, нэг ялагчтай mention байхгүй. За, оролцсон 275 хүмүүстэй бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд наад амжилт хүсье. Харин надад mention хийсэн харагдахгүй байхгүй юм уу гэж. Оо, чи нэлээд удаан уншчих чинь. Нээ хөтий, за баярлаа. Би өөрөө авчих юм уу? Ариун зайн гараад ирсэн. За, стандар. Ста олон дарах ажилтаа болож байгаа юм да. За, дахиад даръя дөө. Ариун зайн өөрөө авчих юм уу? За, паста хийлээ. За. За, 270 mention байхгүй. Нэг алагчтай. За, оролцсон 275 хүнд бүгдэнд нь баярлалаа. Аз амжилт хүсье. Харин за, энэ жил одоо азтан болоогүй л байна да. Ээ, хоёр гараад ирсэн. Ямар ч юмхтэй. Одоо энэ ингээ block логдчихно. Инкула орой минь дээ. Сайн уу зэрэг. Хоёр удаа гараад ирлээ шүү дээ. Яа. Оцгонхоо орой минь дээ. Ямар хэцүү бэ. Одоо энэ block болно. За, mention байхгүй. Та нар хил ам хийжнэ, дараа дараа гэдэг байхгүй. Нөө өөрөө гарч ирэх. Хоёр удаа өөрөө гарч ирчлээ. За, оролцсон 275 хүндээ бүгдэнд баярлалаа. Өө, энэ ч одоо яах гээд байгаа юм бэ? C house. Өнөөдөр ч азтан тодруулах юм уу? Аа, мэн. За, цалтаа татцаацсан юм байна. Pilot гэж заасан. Өнөөдөр Ариун заяа 3 удаа гарч ирээд block гарчлаа. Яг амар зүйл таа. За, наа юу юм манайх. Яа. За, васка, за, васка гэдэг Маск гэдэг юм уу? Харин нэ, за, mention байхгүй. Нүлэн чи C house гэх. Мөгтөө яг чи mention харагдахгүй. Mention гэж чатаар явуулчвал би мөгтөө яг чиг азтан болохгүй байхгүй. Цэги Ц гинэ. За, Васкар тодруулсан чи болчлоо шүү дээ. За, C house Цэги Ц шүү. За. За, над руу хэн ихч хоёр найзаа mention хийснээ явуулсан уу? Цэги Ц гинэ. Үдчихсэн хүнээс нь болсон бол тий. Цэги Ц. За, C house. Цэги Ц C house. 지금 전답해 보세요. Юу хийж мэдгүй. Ерөнхийдөө зүгээр намайг таг новшоо. За энд. За C House-а дагсан байна тий. Амны ишгэн наривжиж ажил үйлсэн дэлгэрсэн гоё өдөр байгээ. За ажил үйлсэн дэлгэрсэн гоё өдөр байна өө. Өө за учрын чи болцол нь юу лээ өө. Лайк дараад 2 постоо share хийгээл болоо мэн тий. Бас зоригтой байж хэрэгтэй. За ингээд C House-а дагсан байна. За тэгээд 2 постоо share хийсэн юм тийм ээ. Энэ октыг сайн. За баяр хүргье. Зэгэцээ. За Мөнхтуягч mention нь байна уу? Мөнхтуягч mention байвал би Instagram-ын хүссэн зураг ингээд юу аахгүй юм бэлэг байгаа байхгүй. Ийм гоё зургийг ингээд шигтгэн наамал маамлаар болох боломжтой. Чатаар явуулна байна. Гараа явцсан Мөнхтуягч. Би бол ингээд бас хүний азыг хариулчихгүй юм шиг гэж бодоод амханда гарч ирсэнд нөхчих гээд байгаа байхгүй юу. Пүрэв жава юуна яриа минь дээ. За C House-ын иж бүрдлийн аздангаар юм маань тодорсон. C-г C маань тодорсон. За тэгээ эхний аздангаар нөгөө DR gift-ийн аздангаар болохоор Мөнхтуяа мөөгийг ч тодорсон байхгүй. Тэгээ чатаар mention би хайгаад болохгүй. Mention гээ чатаар явуулчих гэсэн байгаа. Наадга зодоод. За тэгээ mention нь олдохгүй байх юм болов. Яах гээд байгаа байхгүй би. Болохгүй л дахиад дарна л та. Цагдаа бодож яаж чадчихна. За mention гээ явуулчих. За цэгээ баяр хүргье. Ашгүй Васкар тодруулж болохгүй байх гэсэн чинь болж шít манайхаа. За тэгэнгүүтээ. За одоо 3 дахь нь өстэй нэр та нарын шуураад байгаа бэлэг шүү. За өнөөдөр 11-н тийм ээ. За түмээштэй хаягаа дагаад 10 болон түүнээс дээш найзаа дурдах буюу mention хийгээд за энэхүү постоо share хийгээд болоо. 80 хүн оролцсон. Энэ аягүй сайн хандлагатай байсан. Энэ бүр 100 хэдэн мянган төгрөгийн үнэтэй бэлэг шүү. За Нимка бэ хаяа хөрг админ. За орой минь дээ. За 2 дахь 1 дахь аздан Мөнхтуяа мөөгийг чи mention харагдахгүй байгаа. За Мөнхтуяаг чи mention гээ явуулчих гэсэн байгаа. 2 дахь аздан C House-ын аздан маань болохоор CGC тодорсон. За 3 дахь аздан Түмэнштэйгийн маань аздан болохоор энэ биш. Энэ дарж болохгүй байгаа. За CGC маань ингэ тодорсон байгаа шүү. За дараагийн аздангаа тодруулъя. Васк маань харин ашгүй болохгүйсэн болж байна. Би ч одоо та нарыг аздан болгохын тулд ингээд юу яагаад байгаа шүү дээ. Төлбөргүй постнуудаа авч байгаа. Тэгээд одоо ерөнхийдөө төлбөртэй болох гэж үзэх гэсэн чинь бас жоохон санаа зовоод юм байна. За скан хэлж байна. За түмэштэйгээ минь явуулсан. За энэ чи юу лээ? Хэдэн меншин блэ? Хамар. За зэн ганцхан найзаа меншин хийсэн юм шүү дээ. 10 найзаа штэ миний чи. Яах вэ? Дахиад харах уу? Яах? Монстр. 10 найз шүү дээ. Ард түмээ. Түмээ штэ. Түмээ штэ. За жоо эн чинь 3 дахь нь тийм ээ. За 3 дахь нь. За ингээ линк копи линктлээ. За оо биш. Яагаад матарч? За 3 дахь дээр Mention хэд байлаа? 10 болон түүнээс дээш нэ. За. Энийг харах гэж байна. 10. Mention 10. За нэг ялагчтай. За оролцсон 332 хүндээ бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь аз амжилт хүсье. За манайхан сайхан сэтгэлээрээ өөр дээрээ ядаж ширлж ирээ манайх. Олон хүн баярлуулъя те. За энэ юу л хин л юм шиг байна да. Бодлогоолч. Сайн лаг болов төстэй. Ой, явснуудаа айчихгүй. Удаад имчгээ. За ингээд Ажил. Явах ажил юм. Дараа би явсан. Нөгөө би байна шүү гинэ. Би гарчих юм. Гарчих. Оо гоё техникийн санал гарсан. Ой ой, айчихно. Би байна шүү гинэ. Яана сайн уу орой би энэ харин харагдахгүй байхгүй. Миний явуулсан зүйл. Аа яг юм шиг. Тэрэн бил орой мэндэ. За цуцсан дээр нэг тодруулах гээд үцээс алж өгч байна нэг. Энэ түмэж тэгээ тодруулчмаар байна. Цуцсан дээр нэг дараад үздэг. Холбоосыг хуульчи. За юу маань түмэн нөгөө нэг цайны иж бүрдэл маань тодорхойгүй шүү. За энэ хэр цай чинь манайхан харанхуй болох уу? Ингүүл харагч байна. За ингүүл арай дээр юм шиг байна тий. Ноутбук маань төрчлөө. За гэвэл за ингэ чи ингүүл харагч байна. Биш. Чин дээр дээр болоод ирсэн юм уу? Уул нь ингээд би нөгөө нэг таньдаг хүний ч юм уу эсвэл ингээд байнга идэвхтэй байдаг хүний ингээд тодруулахын тулд ингээд дахин дахин дараа тэр хүнийг гаргаж ирэх боломжтой байхгүй юу? 10 найзаа меншн хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд гол нь тэхгүй тулд лайв хийгээд байгаа байхгүй юу? Та нарт үнэн байхын тулд. За цэцэглэн цэцэглэн гинэ. За энэ нэлээд сүлд ирчтэй орж ирж байгаа хүм дагагч байгаа. Аюука аюука орой мэндэ. За утсан дээр тодруулж үтсэн болж байна. Та нарыг нэгэнд цуглуулсных бүгдийг тодруулчих гал үзээд байгаа байхгүй юу би. Тэгэхгүй бол надад бас нөгөө хөгжүүлэлт нь яна амар зул маань байсан гинэ. Энэ тийм байна яна уушлаарэ харагдахгүй болохоор техникийн садлаас болоод харагдахгүй болчлаа. Манай хэд дахиад бэлэгтэй постонд бүгдэнд нь оролцоорой за. Ганбатын хандмаа баяр хүргье гэсэн. Цэцэглэн цэцэглэн гинэ. Айгуу гоё бэлэг байсан тий. Ялгуун оюун байна. Манай Эрдэнэт биш ээ. Наран. Ариун заяагаа дагааг бол манай хаздан болох боломжгүй шүү. За энд. За тэр ингээд надтай найз биш бол ингээ азтан болох боломжгүй байхгүй юу? Намайг дагаагүй. Бэлэгтэй постэнд оролцохын тулд ариун заяагаа эхлээд дагах хэрэгтэй байхгүй юу? Нарда намайг дагааг байгаад. За ийм байна да. Уул нь 6 оны өмнө оролцсон байна. За түмэжтэйгээ дагаад найзуудаа уриал тэгээд 5 найзаа меншн хийсэн хэд юм бэ? 1 2 3 4 найзаа меншн хийсэн байгаа байхгүй? 3 найзаа. Тэгээ ариун заяа дагаагүй бол тэгээд ямар ч боломж байхгүй. За sorry. За дахиад дарлаа. Гол нь би бас дагагчаа нэмэгдүүлж байгаа байхгүй юу? Яагаад гэвэл би ингээд нөгөө нэг төлбөргүй ямар ч төлбөргүй өнөөдөр л нэг 10,000 төгрөгийн датаны мөнгө авч байгаа байхгүй юу? Өнөөдрөөс эхэлж байгаа байхгүй юу? 10 найзаа меншн нэг ялагчтай. Тэгсэн чинь ингээд ариун заяагаа та нар хамгийн гол нь даах хэвээр тэгжээж бэлгэнд оролцох эрх чинь үүсэж байгаа байхгүй юу? Өө энэ чи бас болох болчихно. Юу 8 сар болчих. Буруу юм гарч ирээд байна тий. Сая бол маск болоод исэн чинь ганц хүн гарч исэн чинь нөгөөдг нь болох болчихдог. Ариун заяагаа хамгийн гол нь даах хэрэгтэй. Хамгийн easy болцлон зүгээр ариун заяа даах хэрэгтэй байхгүй юу? Mention 10 нэг ялгчтай. За оролцсон 479 хүндээ бүгдэнд нь наад амжилт хүсье. Энэ хэн болоо мега юм шиг байна тий. Энэ гэхдээ нэг сонир ийм юм гарч ирдэх юм. Миний пост биш байгаадах юм. Буруу пост линкдэгтэй байгаа юм уу? Сонир юм. Минийх биш байна. Пэйж биш. Аа. Оо, бүр гараа явчихдаг. Коммент фикрээр одоо тодорч болох нь. Энэ болохоор ингэ болдгоо маа. За энэ тодорхой нь. За би энийг юу яа дөө лог. Та нарын гоё цайны хэрэгслийг тодруулах гэдэг байхгүй юу? Зэвэж. Эднэр ингээ заавал хуудас гарч ирээд байдаг байхгүй. Тэгээл би амханда. За зүгээр гасаа. За болохгүй бол манайхаа юу яа дөө? За дараагийн бэлгтэй пост хэзээ орохоор ноутбук асаа дөө. Уул нэг удахгүй хаг бодглоо тэгээд ингээ яаж ч байгаа л бодож. Дараагийн бэлгтэй пост ноутбук руу тодруулъя дөө. Болохгүй юм шиг. Охинтойгоо болооцолтож юм хийгээд исэн. За ийм гоё нүдний шилнүүдээс ингээд сонгоод авах бэлэг ирсэн баг шүү дээ. Манайд оролцоод өгч. Дараагийн бэлэг хариуцсан. Connect. За мэйл буруу өнгө. Энэ бол мега л харагдаад байна л та. Энэ бүр нөгөө өмнөх 8 сард бид хоёр бас хамтарсан байхгүй юу энэ төсвөө те. Нандин өслөө онлайн шопыг дагуулж хийсэн. Тэгсэн тэр бэлэг нь гарч ирээд тэр пост нь гарч ирээд байгаа юм. За дахиад нэг чиглээ. Гурав дахь нь те. За гурав дахь постоо копидод. Копидод. За дахиад нэг дараад үзье. За болохгүй л за энэ угаас болохгүй байна. Харин нааш та чи энд Gmail хийдэ. Энд Gmail-ийг оруулаад үзье та. Нэрээ хөгжүүлэх. За ингээд дараад үзье. За чараар. За болохгүй бол тэгээд маргааш дарах уу? Facebook гэвээ. Facebook. Start. Өнөөдөр тодруулчвал би дараагийн бэлгнүүдээ бас идэвхжүүлэх гээд байгаа байхгүй. Тэгэхгүй бол нөгөө нэг азтан тодрууллаг болохоор өмнөх постуудаа бас идэвхжүүлэх ажилтай болчиход байна л та. Mention 10 нэг алагчтай. Өө эн чинь доллартай юм шүү дээ. За. Үгүй маргааш л бас. Болохгүй байна. Gmail-ийн бол ингээд эндээс солиод болцох боломжтой. Даач бид нар Gmail мэдэхгүй байна. Манай 70 коммент бичих тусмаа ялах магадлал өссөн шүү дээ. Оо за. Нэг. За энэ сканер болохгүй нэ 3 л тодруулах. 3 тодруулах. 2 дараад хоёуланд нь ариун заяа нь гарч ирээ. За тэг болох ойлгочлаа. За болио юм. Юу яа дөө. За би уул ингэ нэг Gmail-ийн нүдийн код юм болох гэдэг. Gmail-ийн код. Биш. Да, да. За энэ болохгүй дээ нэг. Тийм болоо бас. За нэг алагчтай. За нэг дараад болохгүй бол тэгээ маргааш манайхан маргааш үлээ дөө. Оо шаруу. За за. За болов. Сэг. Болохгүй мэн үү? За за юу яач дөө түмэжтэйгээ маргааш тодруулъя дөө. За 13 за нэг нэгээр нь тодруулсан жавхтай ингээ олон дарахаар болохгүй юм чи маргааш тодруулъя дөө. Юу яа одоо штэ Dear Gift-ийн азтан тодорсон. За Dear Gift-ийн азтангаар Мөнхтуяа мөөг ихч маань тодорсон. За тэгэнгүүтээ за энэ 18 меншн хийсний чатаар явуулсан биш үү за. За би энийг дараа нь SS хийгээд авчна. За тэгээ баяр үргээ. За тэгээд C house-ийн азтангаар C-г C тодорсон баяр үргээ. За тэгээд гурав дахь нь болохоор саяны нөгөө энэ цайны иж бүрдэл маань тодроогүй гэсэн үг шүү заа. Маргааш тодруулъя бүгдээрээ. Маргааш дахиад 9 цагтаа юу хийнэ гэсэн үг. За дөрөв дэх нь болохоор энэ 13-нд буюу 2 хоногийн дараа тодрох юм шүү заа. За 13-нд 2 хоногийн дараа энэ хуудасаа дагаад энд нэг лайв байгаа. Энийг ширлээд ерөнхий постоо ширлээд болоо. За тэгэнгүүтээ тав дахь нь болохоор за энэ хоёр хуудасаа дагаад дотроос нэг нэг пост шеэрлээд за тэгээ ерөнхий постоо шеэрлээд за энэ болохоор бас 16 тодрох байгаа. За тэгээд тав дахь нь саяных те. За 6 дахь нь болохоор 6 дахь нь за энэ C wheel opt гэдэг дагаад хоёр постоо шеэр хийгээд за тэгэнгүүтээ ерөнхий постоо шеэр хийгээд бас 16 тодрох байгаа шүү за. За тэгэнгүүтээ 6 дахь нь за 7 дахь нь болохоор за 7 дахь нь ийм хөөрг нөгөө нэг хэсгийг тавчиг гараар оруулсан тавчиг 18-аас 22 нөө энэ арда чатар энэ найзаа меншн хийцэн байх шүү гэж явуулж тэ ямар хөрхий нэг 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 аздан болохгүй бол 16-нд бас энэ эсгийг тавчиг тодорхой шүү заа. Хүүхдийн эсгийг тавчиг. За тэгээд энэ ариун зайгийнхан 7 сарын тайлан байгаа манайд дэмжиж лайка дараад өгөөрэй. За тэгээд өнөөдөр шинэ бэлэг ирсэн байгаа. Эндээ оролцоорой за. Энээс өмнө дахиад нэг бэлэг ирсэн байх хэрэгтэй даа. За энэ арда ийм гоё бүх төрлийн ийм харааны шил, ийм гоёлын энгийн шил болон нарны шил ингээд хүссэн загвараа авах эрх. За ингээ гэгээ дэлгүүрээ дагаад 3 болон түүнээс дээш найзаа меншн хийгээд дурын постоо шеэр хийгээд ерөнхий постоо шеэр хийгээд за 21-нд буюу 10 хоногийн хугацаанд авсан байгаа. За энэ ирсэн байна. За дараачийн нэг ирсэн бэлэг нь болохоор ийм сэтгэлээ шингээсэн ийм гараар урлсан бас бэлэг ирсэн байна. За ингээд ла ийм гэртэй ийм шагаатай за тэгээ ингээ бааны бөмбөлөгтэй ийм давсаар урлсан ийм морж илтэй. За ийм сет ирсэн байгаа. Бас 21 хүртэл 10 хоногийн хугацаанд авсан байгаа шүү. За тэгээд энэ постуудаа ариун заяа ингээд ариун заяа заяа гэд хаяг руу ингээд орно штэ манайд. Тэгэнгүүт ингээ хамгийн дээдлэлт нь пин пост болгоод оруулсан байгаа шүү. За манайд тэгээд идэвхтэй оролцоод өгөөрэй. За тэгээ манайхан бүгдээрээ сайхан амраарай. 10 цаг болсон байна. Дархлаа дэмжигдэх учраас эртхэн амраарай. Сайхан амраарай. Айтай шүү. Миний гүнжсэн ирчлээ.